Би бүр чамайг хүлээгээд энэ хүүхдүүд чинь намайг айлгаад байсан. Битгий санаа зов доо найз минь. Би сая ажлаа дуусгаад энэ бяцхан хүүхдүүд рүү яран ярьсаар үсээ жаахан сэгсийлгээд хүрээд ирлээ. Мяу. За, тэгэхээр та төсөөлөгдөж байна уу? Та нар ч гэсэндээ одоо энэ дуу оруулагч болохыг хүсдэг ч юм уу те. Ирээдүйд аягүй гоё ийм мэргэжил эзэмшихийг хүсэж байвал хамгийн түрүүнд аймар гоё нээлттэй байх хэрэгтэй. Гэхдээ чи ээждээ Венди Линдийг хонно гэж явсан шүү дээ. Тэгсэн. Гэхдээ очисон чинь Венди 7 хоног 100 Dance Revolution өглөөний дотоод хямрал зарсан. Хамгийн түрүүнд ороод энийг авсан. Юу вэ? Чин Hot Slugs. Үгүй байл нүдэ. Тэр чинь яг мөн. Өнгөрсөн шөнө хэр чалчиж хонов доо? Би чалчих гэж яваагүй. Чалчих гэж яваагүй тэр чинь юу гэсэн үг вэ? Уг нь шөнөжин чалчина гэсэн л дээ. Гэхдээ би тэнд байгаагүй. Гэхдээ чи ээждээ Венди Линдийгэд хонно гэж явсан шүү дээ. Тийм ээ. Би шөнөжин гудамжинд унтаж байгаад. Сайн уу? Ээж чинь йогдоо явчихсан. Гэхдээ би байна. Тийм ээ? Өнгөрсөн шөнө хэр чалчиж хонов доо? Би чалчих гэж яваагүй. Гэхдээ чи ээждээ Венди Линдигийн хонно гэж явсан биз дээ. Тэгсэн гэхдээ очисон чинь Венди долоо ланц ланц. Яхан судлахгүй дээ. Дахиад үзье. Яах юм бэ? Наадах чинь эвгүй юм билээ. Болъё доо. Ёо ёо. Ингээд болчих шиг боллоо. Буцаагаад жигчлээ. Хөөе, ингэж юу хийж байгаа? Ханиад эгч эмчлэх ерөндөг. Температур хэрэглэж үзээгүй штэ. Юу гэвэл найзын хамрын температур ихэхээсээ өмнө энэ хамрын температурын талаар жаахан судалж үзэхгүй. За дахиад нэг үзье. Тэгээд чиний температурыг шалгая за. Хэд вэ? Өөр лав хиймээр юм. За яах вэ? Энэ термометрийг минь хар аа. Тэгье чиний температурыг шалгая. Жимсний шүүс, самар сүү, загсны тос. Ганцхан зүрхэн хоёудаа юу? Ингээ бодоо.